За, би байнгын ороо энэ дээр бас асуулт зүүж өгүүлсэн болохоор товчхон хэлнэ. Ер нь бол засгийн газрын төрийн улсын хурлын үндсэн үүрэг бол иргэдээ яаж сайхан амьдруулах уу, тэдний амьдрах орчныг яаж сайжруулах уу, худалдан авалтыг яаж нэмэгдүүлэх үү, мөнгөний ханшны уналтыг хэрхэн хамгаалах уу, иргэдийн бодит орлого хэрхэн нэмэгдэх үү, дундаж орлогыг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг л үндсэн чиг үүрэг одоо зорилготой юм байна шүү дээ. Тэр зүуднээс энэ хуулийн төслийг бол дэмжиж одоо гар үсэж зурсан хүмүүсийн нэг. Татварын ачааллыг бууруулах, иргэдийн бодит орлогыг дэмжих, аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг сайжруулах, тэдний бодит орлогыг нэмэгдүүлэх, эргээд зах зээлд хөрөнгө оруулалт нийлүүлэх ийм бодлогыг булан улсын хурал засгийн газар хийх ёстой юм аа. Харамсалтай нь өнөөдөр бид нар татварын талаар ганц чугаан хийгээгүй 2 жил боллоо. Өнгөрсөн хугацаанд 2016 оноос хойш дахиад хэлье, татвар нэмэхгүй гэж амлаж гарч ирсэн Монгол Ардын нам 11 төрлийн татвар нэмсэн. Энэ нь иргэдийн халааснаас шууд авч байгаа мөнгө. Өнөөдөр инфляц ингээд 11% хүрчлээ. 11% гэдэг бол та бидний халаасанд байгаа 100 мянган төгрөгийн 11 мянгаыг төр буруу бодлогын хүрнээс дээрэмдэж гин гэсэн үг. Худалдан авах чадвар руу нь халдаж гин гэсэн үг. Хармаанаас нь шууд авч гин гэсэн үг. Тэгээ бид нар яаж жижиг дунд үйлдвэрийн бизнес эрхлэгчдээ дэмжих үү? Яаж анхан шатны бизнес эрхлэгчдээ дэмжих үү? Яаж тэр одоо нэгээс өсгийн ажилтантай байгаа 80 хэдэн мянган компани үйл ажиллагааг 10-аас 20 ажилтантай болох уу? Яаж 20-оос 30 ажилтантай болох уу гэдэг ийм бодлого уг нь ярих хэрэгтэй. А тэрнээс яаж байгаа бүгдээс нь бүх татвар шимтгэл, хураамж нэмэх нь торгуул, инфляц, за тэгээд ямар нэгэн төрийн дарамт авилгал гэдэг ингээд авч болох бүх юм яаж авч болох уу гэдэг ийм бодлоготой байж болохгүй л дээ. Өнөөдрийн нийгмийн бухимдал юу болоод байгаа вэ гэхээр авилгал хэрээс хэтэрснийг авилгал авж байгаа мөнгө нь сая саяар байж байгаа тэр бумаар дараа нь их наядаар ярьдаг болсныг зүгээр нэг танай намын урган даргын гэрийн сейфнээс 7.4 тэрбум төгрөг олддог болсныг шүүмжил бухимдаад байгаа юм шин. Ийм нөхцөл байдлууд олон болоод тэр хүн татвар төлөхийг хүсэхгүй байгаа. Олж байгаа орлогоосоо ихэнх юмаа татвар төлөөд ирэхээр ахуй амьдрал нь хүрэхгүй болохоор хүн татвар төлөх сонирхолгүй болоод байгаа. Татвар төлөх сонирхолгүй болоод ирэхээр далд эдийн засгийг бий болгоод байгаа. Бэлнээр авчий гэдэг ч юм уу. Үйл ажиллагааны зардал болгоо гаргачихъя гэдэг ч юм уу. Тэр хүнд өнөөдөр хэмнэгдэж байгаа 100 мянган төгрөг их мөнгө байхгүй юу да. Өнөөдөр магадгүй энд сууж байгаа хүмүүс энд инфляцийн 11% тэр нөлөөллийг бол ойлгохгүй мэдрэхгүй шүү дээ. А хамгийн бага цалин авч байгаа, хамгийн бага цонхын ажилтантай компанид ажиллаж байгаа дундаж цалин 1.8 сая төгрөг тэр хүмүүс инфляцийн нөлөөг энд байгаа хүмүүсээс 5 дахин илүү мэдэрнэ. 5 дахин илүү зовно. Өмнө нь 5 талх авдаг байсан бол энд байгаа хүмүүс 5 дахин авдгаараа л авна. Тэд нарт нөлөөлөл байхгүй. А харин бага дунд орлоготой иргэд 5 талх 3 болгоно. Инфляцийн нөлөө чинь ийм байхгүй юу? Тэг хүн амын орлогын албан татвар 1% бууруулахад дотоодын нийт бүтээгдэхүүн эхний улиралдаа 1.4%-аар 3 дугаар улиралдаа 1.8%-аар өссөн гэдэг өсдөг гэдэг юм олон улсын судалгаа байна сая дэлхийд дурдж байна. Өнөөдөр манай дотоодын нийт бүтээгдэхүүн 90 их 80 ойролцоогоор. За 88 89 90 их 80 гээ бодоход нийт дотоодын нийт бүтээгдэхүүний чинь 65 орчим их 80 төгрөгийг иргэдийн шууд цалин болон тэтгэвэр шууд орлогоос авч байгаа худалдан авалтаас үүсэж байгаа шүү дээ. Худалдан авалтаас үүсэж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн байхгүй юу? Нийт дотоодын нийт бүтээгдэхүүний чинь бараг 65 их 80 нь. Хэрвээ хүн амын орлогын албан татвар 1% болоо бууруулах юм бол иргэдэд үлдэж байгаа бодит орлого нь зах зээлд шууд нийлүүлэгдэнэ. Хаа нэгтээ алга болохгүй. Хэн нэгэн даргын халаасанд очихгүй. Хэн нэгэн даргын тансаг эргэлэнд очихгүй. Хэн нэгэн хүний өмнөөс боломжийг хулгайлах ийм юм очихгүй. Шууд зах зээлд нийлүүлэгдэнэ. Буюу дотоодын нийт бүтээгдэхүүн чинь тэлнэ гэсэн үг.